За, hi guys. Өнөөдөр хэдүүлээ ийм слайм. Тэгээд бид хоёр сая туршаад үзсэн. Тэгээд үлдсэнгээр одоо хийнэ. Тэ, тийм үү? За, өөрийгөө танилцуулъя. Намайг болохоор Лирэнэ гэдэг. Миний жинхэнэ нэрийг Мөнхэнэл. За, бид хоёр эхэллээ слайм хийж. За, бүгдийг нэг хийгээрэй. Аа. Үу. Би аягаа цэвэрлээгүй юм байна. Оо, баажин. Бас бас бас. Оо, би сая хөөс гарсаарсан манайхаа. Тэгэхээр аягаа цэвэрлэе. Орчин бол маш энгийн. Yes. За, одоо юу эхлээ хандаа? Одоо юу? Одоо шууд юугаар ирсэн? Сод. А, тийм. За, чимэх. Чимэх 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 чимэх. Тэгээд сайтар утгана гэсэн чи би халбагаа цэвэрлээгүй юм биш. Гэхдээ ихдүүлж болохгүй. Ихдүүлвэл цав чинь тийм хавцчихна. За. За, тэгээ хутгаарай. Хутгаад би тийм clear glue-гээр хийж байгаа. Clear. Тэ? Yes. Манайхаа ийм цав шүү. Би Мишвэл гээд нэг YouTuber-ыг дүүрээж ингээд энэ слайм хийж байгаа. Тэ? Би тэрний fan нь. Энэ улаан царайтай fan. Би лав Eternal ахын real fan. Би Eternal ахын бичлэгээр хоёр удаа гарч исэн. Yes. Хоёр удаа дүрд байгаа гэл хийгээд Dragonfly явж исэн удаа байгаа. Миний арай баагүй байх юм. Тэгээ дараа чи үздэг хүүг бол CTS. Yes. Энэ ер нь дандаа streamer үздэг. Тийм штэ. За, одоо болцсон. Хутгасан бол болцсон. За. Өнгө хий. Би бол өнгө хийхгүй, зүгээр clear явах гэж. Тэгэхээр би өнгө хийхгүй. Бид хоёр түүг нь бол ийм өнгө, хоёр өнгө байгаа. Өнгө харуул. Тэг ийм хоёр өнгө байгаа. Гэхдээ бид хоёр Би хоёр өнгө хийнэ. Наа чи хольж хийнэ. За, би хоёуланг нь хийчих дөө. Маш жоохон. Би энэ хэсэгт аймар дургүй. Би энэ хэсэгт хамгийн дуртай. Бид хоёр ийм чернил ягаан, тэгээд бас юу шарыг хольж байгаа. Тэгээ хөөс маань сахлын хөөс маань цэнхэр болохоор цэнхэр өнгөөс нэмж байгаа гэл.